Сайн байцгаана уу? Миний хоёр дахь бичлэг маань ингээд эхэлж байна. Өнөөдөр би яах вэ гэвэл амттан иднэ. Эхлээд мочи, мочи зарим юм. Хэдүүл бас оноо өгнө. Хараа. Ямар сэрээтэй. Амсъя. Мөсөн гоё. Зээлзэгтэй. Оноогүй. 10-аас 9. Онги. Арай жаахан эзэн юм шиг байна. Тэгэхээр Яа. Сүү зэнтэй. Wow. Тэгээд одоо анагаа өгье. 10-аас 8. Дараагийнх нь үнэн юм байна. Уух уу? Амсъя. Онгойлгочлаа. Ой. Асгарц. 8. Oh my God. Ой. Гоё юм би. Аймар гоё. За, уугаад байвал уугаад байх юм байна. Оноогоо өгье. 10-аас 10. Аймар гоё. Дараагийнх нь юм ундаа. Гурван төрөл. Энэтэй нийлээ гурван. Эхлээд хэдүүлээ. Алимтай юм уу? Энийг нь. Яарай сонирхолтой. О. Боломжийн. Гэхдээ жоохон хурц. Одоо таалагдсангүй. Оноо. 10-аас 6. За. Энийг нуухгүй. Энийг нууна. За нуунаа яах вэ? Энэнээсээ гоё байх болов уу? Муухай. Яа. Энэ бас гоё санагдахгүй юм. Ямар ч санагдахгүй. Тэгээ яг адилхан амттай. Жимс мимс ногоо могоо нь өөр яг адилхан. Энэтэй яг төстэй. Тэгэхээр оноо 6. Өөр гоё санагдсан. Энэ арай өөр байх хаа. Энэ хоёр нь хоёулаа адилхан. Жоохон муухай санагдлаа. Тэгээ энэ гоё хаа. А энэ нь арай энэ хоёроос гоё юм байна. Тэгэхээр би энд энэ хоёроос арай дээгүүр оноо өгөх хаа.. За, оноо өгье. 10-аас 8. За, ингээд надтай хамт байсанд баярлалаа. Тэгээ дараагийн бичлэгээр илүү сонирхолтой бичлэгээр уулзъя. Түр баяртай.